За сайн байцгаана уу. Дотоотрийн Баттүр ангууч All Mighty байна. За өнөөдөр би өнөр бүл асрамжийн төв дээр UNICEF-тэй хамтарч байгуулсан өөрийнхөө клуб дээр All Mighty жижигсэн клуб дээр ирсэн байна. Ингээд хүмүүс маш сайхан бэлтгэлээ хийж байна. Тэгээд манай хоёр багшийн удирдлагынд ор одоо бэлтгэл сургалтаа явуулдаг мөн хоёр багш байна. Анхлах багш, туслах багш, анзрагч маань байна. Өөрөө залуу ус тамирчин байгаа. Одоо ер нь бүгд нэгэн адил хуцаа өмсөөд заалдаа ороод бүсээ бүслэхээрээ тэр хүмүүсийн нүдэнд гоё юм оч цог бий болж өөртөө итгэл нь илүү ихээр нэмэгдэж бусдад тэр нөгөө нэг дутуугийн тэр комплекс гэдэг зүйл ингээ гоё арилж байгааг тэг хамт биеэрээ тулаад явж байгаа тоо сэтгэл өөрөө илүү урам зориг авсаар байна. За бид нэр ямар ч юм ингээ 20 гаруулаа гээд бэлтгэлээ хийгээд базаагаад халуун ам бүлээрээ ингээд явж идэг. Одоо зарим нэгнийх нь ах болоо, зарим нэгнийх нь ээж наав нь болоод ингээд өнөөдөр маш гоё бид нар нэг юм уялдаа холбоотой нэг юм ичим энерги юм солилцоо үүсгээд хамтдаа ингээд 2 жил гаруй одоо болох чинь. Дэлхийн аварлуу Абу Даби хот руу өнөөдөр дэлхийн аваргын тэмцээнд оролцохоор болж байгаа. Сэтгэл маш өндөр байна. Тэгээ би ч тэр улс хот руу улс руу явж үзээгүй. Тэгээд өнөөдөр жижигцгийн төрлөөр хүүхдүүдтэй хамт оролцоход бэлэн болсонд бүр үнэхээр одоо сэтгэл бол маш өндөр байна. Тэгээд манахаас бол 3 хүүхд явж байгаа. Ер нь бол мэдээж энэ дундаа ингээл гоо чаленж зарлаа л тэ. Ач чадахгүй байгаа нь та нар гомдож болохгүй нөгөөдөө хатаахж буруу зүй юм бодож болохгүй тэ. Бид тэр улам илүү нэгнийгээ гоё дэмжих хэрэгтэй гэдэг тэ. Эндээс одоо 3 хүүхдээ дэмжиэд бид бүгд хамтдаа дэмжиэд гоё багштай хамт багш нар орно, 3 хүүхд орно, би өөрөө орно. Тэ. Энэ бол жинхэнэ гоё дэлхийд тэр Монгол улсын хүүхдүүд багчууд адилхан бид тэр нэг дэлхий дээр оршдог гэдэг тэр сэтгэл зүг аваад ирэх нь өнөөдөр тэр 3 хүүхд ирээд клубтэй ч гэсэн мөн цаашлаад энэ өнөр бүл асрамжийн төвдлэр цаашлаад хотынхоо хэмжээнд улсынхаа хэмжээнд хүүхдүүдэд гоё үлгэр дуурайл үзүүлэх мундаг хүүхдүүд төрн бэлгэт бол ихтэй байна. Хүүхдийн эрхийн төлөө бид нөгөөдөр нэг баг болж ажиллах хэрэгтэй.